Сайн байцгаана уу үзэгчдээ. Богд уулнаас газар дээр нь суралцж байна. За тэнд нэг хүн байна. Ганцаараа суугаад их хөдөлөө очицгаа. Очин. За сайн байна уу? Тэнд ганцаараа юугаа хийж байгаа юм бэ? Сайхан биш. Бисэлгэлж байна. Юунаас болоод ингэ бисэлгэл хийж байгаа юм бол? Хөвтэй тэгэл нийгмийн нэг тийм муухай юм бас. Сошиал дээр явж байгаа хутлаа мэдээллүүдээс л болоо. Стресстэй дээн үү. Тэгээд сайхан цэврэгаатай, модтай, чулуун молоотойгаа ингэ сайхан ойрхон бисэлгэл хийгээл сууч. Тэгэл ингээл амар гоё амар тайван ижсэн чинь чи гис нэг газар юм гараад ирэх юм уу? Таяа хаанаас гарч мэдээлэл гэж ямар сошиал? Facebook? Тэ. Би ч өөрч сошиал мэдгүй л дээ ууса нэг ороод ирэв. Тэгээ цаа ороод идэгүн бол яагаад юм бэ ингэ сууч? Мэдгүй тэгэл мэдээлэлүүд нь тэгэл чинь сонсогдолцсон. Би ингээл амар мэдэрдэг байхгүй ингээл бэлхэн нэслэл хийгээл ингээл амар ингээд муу муухай мэдрэмжүүд ингээл тийм муухай юм болж байгаа юм мэдрээл ингээл тэгээд тэрнээс ингээл хол ирээд ингээд сайхан бэлсгэлж хахад чи гараад миний аврорыг бэхэрдүүлээд ах ёо. Тэгээл ингээл сошиалын сонир мэдээг сонсоол тэгээл юм болж байгаа байхгүй ерөөсөө аврора өдр бэхэрдэл нараа ингээл зүгээрээс мод төрөл хурж байгаа байхгүй юу. Чи ер нь яах гэж ирсэн өөй. Энд чи бас сошиал мэдээ юм байна ёо. Ой та чи дава сошиал яваад болох гээд байгаа юм уу? Үгүй үгүй. Намаа тэгээл муугаар хэлсэн шүү дээ. Би галзуурлаа. Намаа тайвар. Ёо. Та газар дээр нь суралцсан ануу юм байла. Йоо, би тэгсэн галзуурах гэдэг. Йоо, та то хүн байна да, жахан жахан тугаар дээр чаш төрлөө амжуудаа байгаад явж байгаа чи. Сайн мэцхан үзэгчдээ энэ удаагийн мэдээгээрээ ойгоор хэрхэн сайхан зугаалж явж байгаа хүмүүсийн талаар мэдээ хүргэх болно. За, зурглаас нээсээ яв. Энэ хоёр хүн бичээ. Ой, камер хийх юм. Тэмцэнэ. Энэ ингээд интернетээр гарах уу? Олон хэл. Энэ шууд маань явж байгаа шүү. Би энэ төвшөнийг ашиглаад хитэ үг хэлчихье. Хит хит. Энэ сайбар. Та нар заяо. Энэ модыг чинь хайрлаж хамгаалахгүй бол мод урсгийн цус урсгийн мэдхүү та нар. Мэдэн шүү. Мэдээ. Ийм амар ингээд ингээд урсаад байна. Ан жил өнгөрөх тусам эн чинь бид нарт амьсгал агаар үгүй болно шүү дээ. За та энэ яг юу болоод байгаа юм бэ? Энд энд яг юу болоод байгаа юм? Байгаль орчны хамгаалалтгүй та нарт ямар нэгэн гашууд л үсэм юм уу? Эмэнэл үсэм юм уу? Юу болоод байгаа юм бэ? Энд юу болоод байгаа юм бэ? Мэдгүй. Уу яг энд юу болоод байгаа юм бэ? Хогийг хайхгүй бол хогийг ингээд түүгээд ингээд хогийн савнда ингээд хайхгүй бол энэ чинь ингээд байгаль дэлхий чинь байгаль орчныг гинтээгээ тохирдуулаад ингээд модны модны амьсгал хагаад мод чинь биднэрт амьсгал бэлтгэлдэг ч гэсэн өөрөө ч гэсэн ингээд амьсгал хагаа хэлтэй энэ мод чинь. За тань хогоо түүгээрээ. За чамайг ингээд чихгээд өвч байгаа л дээ. Чи арай хогоо тэр хайц юм шүү дээ. Би хаяагүй хаяагүй энэ хог хог нэр я гаргаад ирээрээ. Яа энэ намайг аллаа. Яа хог хань хог үе хог хаваа хаяад үзээрэй тань. За манайхаа ингээд одоо ингээд хог могоо ингээд ийш тийш хайж болохгүй юм байна гэдэг та нар ойлгосон баха. Тэгээд энэ дасгараа ингээд манай их дэлхийл юм чинь их дэлгээг өөртөө хайрал өөртөө тэгээд гамнахгүй ба тэгээд юу бас хүмүүс ингээд гамлаа гэд ингээд их хүмүүс нь ингээд газар ингээд хогоо шууд хаяа явцдаг. Тэгэхээр яг энийг барьж хогоо уудна гэгээд тэгээд тэр нэг зориултын хогийн сам байж баймаар байна. Сайн байцгаана ерхэм хүмүүс үзэгчтэй. Өнөөдөр ингээд уулын дээр суралцлага авна. Тэгэд энэ хавд явж байгаа энэ нэг хичвэн. Ийм хичээс өрөө. Хич
хичээ байж. Тэгээ сэрээ аваадах уу? За, танаас хөвчлөлтэй асуултууд асуухгүй юу? Тэгээд та яагаад дуулан дээр ганцаар явж байгаа юм? Хүнтэй явахгүй юм уу? Би чи ангийнхан дээр явж байгаа. Ангийнхан. Та шургуулт дээр нэг юм уу? Окей. Тэр та дош. Тэр тэнд манай ангийнхан. Бүгдээр уцаа олд. Гарн дээр нэг уц наац юм шиг бүгдээр уцаа хараа л явж байгаа. Тэгээд та яагаад цуг үшинд явж байгаа юм бэ? Ий чи нөгөө юм нүдний шилдэ оснаас хойш утас оролдож чадхаа байна. За. Тэгээл уцгүй ирсэн чинь харин ганцаараа энд алхчих. Оо, зарим нь одоо тэнд суугаад байгаа мó. Бүдэрч онч манаа мод мөрөж юм уу? Та тэгээ амираа бичлэг ирэх гэсэн мод мөрөгтөн. Ой, би ч уцгүй штэ. Хойлоо жоохон дээш харах. Өнөөрэй та уцгүй. Гэтэ 33 аруур чи бичлэг хийж болно юу штэ? Болтгүй илүү юу илээ? Ой, ихчээ үе. Үе байж л та. Байж л та. Ямар муу хурбаа. Ой, чи хариугүй биш. Хариу тааштай өрөөл тааштай. Ингээл жоохон алхчихт юм уу чи чинь? Хам тийм. Дүний нүдэр. Биш чаас. За чамайг заавал оройд юм авчихана. Хөөй, хоёул хамт явъя. Явъя. Ой, зурглаач нь хамт явъя. Юу яваад аваач. Спорт мандтгүй. Аваарэ. Хой, хэн татгүй байх юм аа. Да сайн байна үзэгчтэй. За бид нар өнөөдөр энд сурчлах хийхээр ирсэн байна. Хөөй. Та хогоо хийчихэж байгаа юм уу? Юу? Би хайхгүй штий. Таны сайн хайхыг камерт буулсан байна. Хөөй, энэ ч угаасаа бэсс юм уу? Ухраж үзэл гараад ирэн дээ. За яах вэ? Яах вэ? Чи уусаа бүгд хайж авч тийм үү? Тэгээ. Бүгд хайж байгаа ёо. Гүй уусаа энэ чи өөр хаях газар байхгүй байгаа ч тийм. Хагасаа хаана нэ байхгүй. Та тэгээ кармал жаваад гэртээ очиод хайж болно шүү дээ. Энд чи кармагаар чи дүүр хог новшнод явуулчих шүү дээ. Тэгээ муухай өнгөртэй заварсан. Яаж намайг кармал? Та тэгээ энд хогоо хайхын зөв гэж бодож байгаа юм уу? Гүй уусаа энэ чи хаан хоо шуунад аваад явуулчих шүү дээ. За тэгэхээр үзэгчтэй энэ хүн бол гахаа нохоо шуунаас дорх ухамсартай хүн байна. Ийм бүдүүлэг яаж манай Монгол улс өгчих юм бэ? Тийм биз дээ. Нара ийм гоё охин байж ич. Сэтгэхүүн бүр хог болсон байгаа ч дээ. Ачи. За тэгэхээр манайхаа зүв болгосон айл сурцгаая. За баяртай. Хүй энэ дахиад хог ирчих. Ой. Зүүхний үйлдэл нүдэс талц зүв байх хэрэгтэй ахна. За, өнөөдөр ингэ байгаль тавцантайгаа юм хүмүүс яаж харцдаг байгааг хөтөлье. Харцгаая. Өө тэнд нэг унцх юм сая. Муу хим бэ? Нэг үсэр унцх. Үгүй. Хачин хийж байгаа юм бэ? Юу юм бэ? Яг шиг. Том шин. Юу ээ? Хаа та энэ юу хийж байгаа? Ачи та. Болгомжтой аваарай. Наач мод төмөр өрчсөн биш үү? Тэгээ дунгаж. Яасан? Тэгээ чарай хаа. Яасан гинэ танд юу тохиолдсон? Та энд юу хийж байгаа юм бэ? Та аль нутгаас ирсэн? Ямар юм? Энэ юу самгаас л ирлээ. Үтгэ одоо энэ ахын энэ бо 20 жилийн юм нэг. Аа бич яа тийш баг омог агын нэгш баг бол. Үсэлдэ бүр салхаад гархарсан хайгаад бүр дуур залхаад одоо төрчих юм уу? Дээ ахын төрөө тэгээ бүр үс хангаад. Үсэлдэ 97 жидэд нэ хорхоо шавждэ юм штт. Та тас баг агын нэг нь үү? Агын баг матер үс аа биш баг нэс аа нэтэл төх. Тэгээ ахын энэ айнад ирсэн энийш баг бол. Энд чинь даавга байхгүй шүү дээ. Чи Улаанбаатар хот энэ чинь. Араа. Баг бол. Ууж юусаа. Тэ. Манай үгийн нэрт ямар адилхан. За та ингээд одоо нутаг ус руугаа буцахгүй бол одоо энд ингээд байгаад ажиллахгүй. Хорхоо шавж идэе яваад ажиллахгүй шүү дээ. Ороо ахын энэ ингээд гарах хасраа ажиллахгүй. Зүнийг гооч 20 жил юм шүү дээ. Зүндээ бүр дотороо тэр ингээд эргэлдэе яваад. Багд болон та бүр 20 жил болсон юм уу?
мэдгүй нэ энэ аа модон ингээл хөрөлдөлдсөндө баг омоо байна шал мэлтик байна. Хөөе. Баг хацаач. Хөөе. Юу баг вэ хаан? Үши. Баг баг. Юу вэ? Тата. Үнхээр Улаанбаатар хотод баг байд юм биш хүмүүс ээ. Суралцсан. Хүслээ.